За улаан пальто туужихаа 6 дугаар хэсгийг уншъя. За нэлээ их ажил төрөлтэй байж хаад цохол унших энэ өдрүүд маань их хэд хэд удаа тасарцанд уучлалт ирж байна. Инээс хойш л одоо дахиж ерөөсө таслахгүй. Тэгээд улаан пальтог дуусан гот дахиад дараачийн цохолоо уншина. Мөн яг жүжигч дээр ч юм уу яг мэрэгчлэн хүмүүсээр уншуулсан зарим цохолоодаа оруулнаа гэж амлаж байна. За тэгээд цаашаа явъя. Нэр энэ Монгол киноны нэг групп дээр хүмүүс улаан пальто киноны тухай янз янз зэйлэн бичсэн мэлээ. Тэгээд нэр цэнхэр үстэй охин юу юм тэр гээд. Тэгээд энэ бол төсөөллийн хүүхдийн төсөөллийн найз 4-өөс 7 насны хүүхдүүдийн 60 гаруй хувь нь төсөөллийн найзтай болсон. Өөрөстэй ингээд тийм нууцаа ярьдаг. Өөрөстэй төсөөлөд янз янзаар ингээд өөртөө юм найз би болгоцсон байдаг гэдэг нь бүр сэтгэл зүйч баталсан байдаг. Тэгээд ийм насны жижиг хүүхдүүдтэй эцэг эхчүүд анхаарч байгаарай. Манай хүүхдүүд бол бүгдээрээ төсөөллийн найзтайсэн. Тэгэл тэрнийг хажуудаа байгаа юм шиг ярина. Тэгэл тэрнтэйгээр нь хамаг юм хаваалцдаг. Зүгээр хоол идэл сочсон. Ачи чимээг байгаа чи гэл яриад авчин. Тэгэл наасан гэхээр өө би хэ юмтайгаа ярьж байна. Манай хүүхдүүд бол тэднийг дандаа хэ юм гэдэг байсан байхгүй. Тэгэт команд дээр тэрийн цэгэрстэй охин гэдэг ингээд оролцсон. Тэгэт хүмүүс зарим хүн ойлгохгүй тэгэл нэлээ асууцсан л байгаа харагдчихжээ. За ингээд цохол руугаа орё. Тэр өдөр эд тарайны цагаар охиныхын цэцэрлэгийн багш альмаар уцтаж охин нь орох гэж оролцсон тухай алтан хошуу өргөжээ. Энэ тухайд болсон альмаа гандан хийдэрээ авч гэтлэгч ногоон дарих бурхан бүтээл гэж гертээ залж бишгүүдэл даллаг ном ахуулж мэн ушсны хэрэгч гардгүй охин нь илэрсэн хэвээрээ хагаад сэтгэл нь бүр зовчгоод өдөржин л цэжээр нь хөндөрлөж нилээд стресс хямралд орсон байжээ. Араа охин авахар цэцэрлэг руу явж байхдаа ядарч бүр урамгүй болоод шалчижсан альмаа хөлөө арай адан зөөн алхаж байла. Энэ ота төрөхөд арай манай хүүхд солигдчихсан юм биш байхаа та. Уг нь хүүхд солигд харах байхгүй те. Би ч одоо совилогч хүн гэж гайхан бодож байла. Альма хэдийгээр 30-аад цаг өвдөж тамирын тасарсан ч ухаалтаагүй байсан да. Хоёр асал салж байвал бусдын дүүрч бошоохон л энэ тамийн өвдөлт завлангас салах юмсан гэж үлгэн салхан бодож байтал арай гэж нэг юм төрж голж ийсэн. Дуу шуучгүй хөөхд унаад ирэхэд их баригч хүүхдийн тос жавснаа орон дээр аваачиж хэд хэд удаа тас тас хийдэл алгатахад хүүхэд нь тоня мотайхан дуугар гонгнон уйлахад л альма сая л нэг сэтгэл нь амарч байж үлээ. Ашгуутай амьд байна гэж тэр үед бодожснаа сайн сандаг. Тэгтэл их баригч бүсгүй. Альма охинтой боллоо. Хараарай. Хөл гар, хуруунууд нь бүтэн хөөрхөн эрүүл саруул хүүхэд байна. За одоо ээж нь амлуулаарай гэд час хийсэн сар час улаан сарвайсан амтныг нойт нор нь альмагийн ингэр дээр авчран тавьж гэлээ. Альмагийн санахад ээжийнх нь ярдгаар дээр үйд бол хүүхдийн тэгэж угаагаагүй байхдаа ихт нь амлуулдаггүй байсан. Сүүлийн жилүүдэд л ерөөсөө төрөнгүүт нь салайгийн чугаалгүйгээр ихийнх нь ингэр дээр тавьж хөхүүлдэг болсон билээ. Натаас хүүл төрөөсөө хүүхд мань хүү байгаасаа гэсэн гортлогын тасалж бас бүхэл хоног илүү ихийгээ тарчлаан байж хорвоод мэдлсэн тас хар дайхтай ааштай чанга дутай гэж жигтэйхэн хоол хайж яргалсан тэр амтныг гар дээрээ аваад альма санаж хүлээсэн шигэ тэгтлээ их баяр хөөр догтлыг амсаагүй харин ч хүссэн шиг нь хүү төрөөгүй их л урам хугарснаа иргэн санала. Арайч ээж нь өөрийн гол сэнийг мэдээд ингэж ядх юм биш байгаа та гэсэн айдас хүртэл төрдөг байлаа. Охин эхлээд хөхөө олохгүй ундууцсан янцгалж олж өнгөсөн хойноо хар уурга ховтоглон хөхөхдөө бас чамлан аяархан ойлгонж байхад совилогч бүсгүй ирж зүүн богойд нь их альма жин 3560 грамм урт 51 см
2010 он 11 сарын 12 гэсэн бичгтээ хулбаасан байцыг уйсан. Тэгж охин амлууснаас хойш их охин хоёр ганц ч удаа холдоогүй. Хүүхэд цаа эрүүл төрсөн учраас ихээс нь салгаж авч яваагүй лээ. Тэгэд ч алимата нэгэн зэрэг амарцсан их нэгч байсангүй. Алимагийн ялангуй зоо завтар дээд урул хатхуугийн ядархаараа хяртаадаг нүд их унтахаараа өрөөс нь давхраа нь алга болдог. Тэр ч бүү ил эцгийнхаа гарын дали чигчийн хорог хүртэл номин хулж төрсөн хүүхэд. Тэгэхэр өөр айлын хүүхдтэй салагдсан гэж сэжиглэг сэжүр үнэхээр байхгүй лээ. Миний хань одоо лам хараар битэн яваа шал дэмий. Юунд сэтгэлээ ингэж дэмий ямар хуурдгийн. Жаахан хүүхэд тэгж агаал мартан штэ. Ер нь хүүхдээ айл дэмэрхийг тэр гэдгийг гэж хатхуугийн хэлсэн үг ороод норох шиг. Охны оюун тархинд хаанаас ч юм үлдэж хоцорсон тэр хар элгийн дурсамжуудыг он цаг илэн мартагнуулахыг алима юунд хүлээж төвчгөө байгаа юм бэ? Охин их л их эрт. Дүнгэж ай өнгөрөнгөтэй хэлд орж үг хэлхэн ярьдаг болсон цагаас эхлээд л. Ээж туулаа гараа тоглоомор байна. Миний ном, миний цагаан даашинд миний хар цамц хайцсан бэ? Аавын том машаа яасан? Шилэн байшинд өдөг гоё гэрте очио гих зэргээр тетэнд байхгүй. Тэднийд хизээж байгаагүй элдв янзын юм нэхэх, ихээсээ бол нэхэх болж, ихээсээ улан бүр хөндөрн зинзэрхэх болсон. Гэтэл өнөөдөр цэцэрлэгээсээ орохыг санарахдаг байна шүү. Энэ хүүхэд аргад хайчих гэж байгаа юм болоо. Батал өнөөх өөр ээжтэй очих санаатай орхсон байх нь гэж. Төрүүлсэн их нь амьд мэнд байсаар байтал өөр нэг ээжийн тухай ярьдаг. Түүндээ очно гэж галзуурдаг хүүхдийн тухай алима өдөг хүртэлх амьдралдаа хизээч дуулж сонсоогүй лээ. Намо яваарэ гэж багшаага дуутахад урд урдынхаас ч илүү уруугар царайлсан охин гарч ирлээ. Хүүхэд элдвээ ааш цан гаргахад чийл илүү ширүүлдэг шүү. Тэгж болохгүй. Ялхамт нь битэн ширүүлээд бай. Гэж хэлдэг нөхрийнхөө үгийг санан алима охноо загинсэнгүй. Дууг өхөн шиг хувцлаад гэрийнхээ зүг хөтлөн гарлаа. Автобусны цанхоор харан явах боловч замын хажуугаар үргэлжлэх өнөөхөл танилт дүр зураг, өнөөхөл навшран үргэлжлэх олон гэр хашаа, намхан тагц, шавар байшингууд, хаан нэг явах залбин нохой, шуудатай түлээ зардаг хүмүүс, умгар түүц, халцархай худгийн байшин зэргийг номон огтхонж харахгүй бодол санаа нь анайл алсын алсад алимагийн октоос үл мэдэх төрөл ертөнцөөр зорчин аялж байна нэлт. Энэ хүүхдийн сэтгэл санааг яая да гэж алима цохорч их хүний зөнгөөр далдын нэгэн төгшөрт авцаар л явлаа. Үдэш хавийн нохоонууд боргож хуцалтан хаа нэг машины явж өнгөрөх чимээ дуулна. Алима охиндоо дулаан хантаа зисгэж хатхуй нэг төмрөө юм хураадч суулаа. Охин хэдийнэ нам онцсон байна. Хөгшөө манай номин өнөөдөр цэцэрлэгээс оргож яваад багштай баригдсан байх юм. Юуны азар хол явж амжаагүй. Хол явцсан бол одоо ёстой өнгөрлөө штэ. Зөндөө хөхт алга болж хахад гэж яриад алима шүрсэлтлээ. Хатхуу хураадж байгаа төмрөө өвлөөж зүүн орон дээр нам унтах охин луга хялам хийснэ. Аавын бандгар охин яасан юм бол доо? Төрсгөө нөтлөл оргоовз. Эсвэл гэрлүүгээ ирмэр санагдсан байж болно шүү дээ. Гэлээ. Гэтэл нана тийхүү алимаг тайвшруулах гэж ярьж байгаач дотроо өөрийг бодож байгаа гэдгийг бүсгүй мэджил байлаа. Харин яадаг ч юм блээ дээ. Зүгээр ч гэрлүүгээ явах гайгүй ахаа. Гандан хийдд очиж зөндөл ма мушууллаа. Ногоон дарих бурханч бүтээлгэлээ. Гэтэ тэгэл яг л янзаараа байх юм. Дэмэрэл. Юу гэж чин шүглцэн хөөхт юм бол та энэ одоо. Ингиж гүйж аваад машин доогоор орцсон бол яа. Нөгөө хөөхт толгалдаг хүн амтаа аваад явчихвал яадгийг.
гэд бүсгүй хамиртаа залсан гитлгэгч ногоон дарихийн шүтэнгөд цөхрөнгөө харцаар харснаа аманда ногоон дарихийн зүрхэн тарих уушлаа. Төй төй, чи бит муу юм зогноод агач? Хана, би ер нь бүгд очт юм лүү. Ламаас бүү нэлээ юм шиг байна. Баян хошунд нэг сайн бүү байдаг гэж. Харин засал нь арай дэндүү үнэтэй гэж алимаг хэлэхэд хатху хуурайж байсан төмрөө ханцуугаараа зүлгэснэ. Бөө мөө шал худлаа да худлаа. Хүүхэд юм чин том болохоор мартна гэж би хэлээд байгаа шүү дээ. Юу гэж л 10 гарчаал өөр ээжтэй очи энэ гэж ярьж идэг гэж хатху хэллээ. Тэр өдрөөс хойш 2 хоног өнгөрч бямба хариг болов. Амралтын өдрч гэсэн хатгүй алма хоёр эртэж хүмүүс унтаад байна гэж байхгүй. Угаалгын машин хөнгөнөн алма охноос хэрхэс өмнө амжин сав суулгаа зүүлгэж нөхөр нь хутгаас ус зөөж халааж өгнө. Намын сэргэг унтдаг хөхөд тол угаалгын машины хөнгөнсөн жигтгэн донд аль хэдийн сэрсэнч нүдэн нэмэргүй санагдан юм бодсоор хэвтэж байжээ. Ээж нь сав суулгаа түжигнүүлэх, угаалгын машины хөнгөнөх, гадаа барс нохоо нь хуцах, ус зөөдөг тэрэгэн дээрээс аавн усаа газар лүсгэлгэн болох чимэг намын бүгдийн сонсож байлаа. Хаалга дугран хатгуу орж ирээд усаа гэрдэх боошигт цүл хэтлүүлээд аавын бандгар охин сэрээгүй юу гэлээ. Унтчих шиг байна. Эвээ нэлхэмтэн хар уураар босч хаа хол хотын төрөө цэцэрлэгтээ авдаг болохоор ядардаг үз унтаг гэд аав нохныхоо тухыг үнэрлснэ. Орных нь ирмэг дээр сандал. Алма ирч нөхрийнхөө нуруунаас тэрэн санаа алдхаж. За байг байг хэрэггүй. Айгуул сэрэд элдв юм нэхэд уйлаад унна гэж алма хэллээ. Угаалгын машины дохой дуугархад бүсгүй очиж юмаа гаргах зур. Хана энэ хүүхдийг яадаг ч юм лээ дээ. Эртэр цэцэрлэгээс оргож аваад тэр чигтээ алга болчихсон бол Яна хүний наймаа байдаг мэрсэр хүүхэд алга болтлоо гэж зөндөөл болтдаг. Хүүхдээ гэрээн лүү гаргаад хүүхдээ эрэхтэн зардаг гэд амар амар юм сонсогтал ахын гэлээ. За за чи ингээл муу юм ярьлаад ахын юу хүүхдийн наймаа гэд хатгуу бослоо. Минжма энэ өглөө ажуухан босчээ. Урчин ээжигээ зүудлан сэтгэл нь ихэл хөндөөрхөн байлаа. Өчигдөр гэнт эцэг нь уцтаж. Миний охин дүүгээ аваад нутаг уснасаа нөөгөөд явчихаа юу. Аав нь хүнээс сайн сонслоо. Аавдаа хаяа нэг хэл сорог дуулгачих байл да. За тэгээд дүүгээ дээд сургуульд орохоор нь хэлээрэ. Аав нь төлбөрөөс нь төлөлдсөн штэ. Гэх зэрэг юм ярьсан бас л сэтгэлийн орон зайтах эмзэг шарахын хөндсөн байлаа. Ингэхэд аав нь өчөвтрийг хүртэл үнчин хоёр хүүхэдтэй гэдгээ мтэгүү явсан хүн гэж юу? Минжмаг ангаах их сургуулийн төлбөр өвчтэй ээжийнхаа тэр их үнэтэй юм тариаг яайдаа гэж байхад ганц удаа уцтах нь яасан бол. Аав нь шинэ их нэртэй болоод хоёр охинтой болсон ч тэдний төхөө төрөөгүй. Мо галаа нь ганц хүүн учраас гинтл хүүтэй гэдгээ санаж хаяаган манж эхэлсэн болтой өдгөө амтан. Минжма ээжийнхаа зургийн өмнөх цөгцөнд цайныхаа дээжиг өргөд ээжтэйгээ хэсэг ярилцаж зогслоо. Ээжигээ амьд сэрүүнд шаваагаа хантал ярилцаж авах минь явдаа гэж тэр цаг үргэлж харамсаж авдаг байлаа. Муу ээжигээ өвтхийн өмнөх 2 жилд 10 жилийн сургуулаа төгсөж ангаах их сургуулийн шалгалтанд бэлтэх гэж завгүй гүйсэр нүд ирмхийн зорл өнгөрсөөж. Хүн дандаа л сайн сайхан явдаггүй. Өвдөж зовсон үед эмчил аминд ордог юм да. Миний охин ачтай тусдаа эмчил болж үзээрэй дээ гэж дөч хөрөх ягаачгүй байхасаа л ээж нь охиндоо захиж гуйх олсон юм. Ээжээ эмч олно гэхээр зөндөө удаан бараг 10 жил сорох юм байлээ шүү дээ. Сорсаар байтал танд хизээч нэмэр болох юм билээ. Би хэмдээ сайн эмч нь хүнсний технологиор сорчээ л да. Үгүй ээ. Олон жил сурлаа гэж юу шалтгий. Нэг л өдөр сургуулаа төгсөн шүү дээ. Миний охин завсан амьдны аминд ордог. Алтан гартаа эмчил болж үз. Манайхан дотор ганц ч эмч алга. Ээж нь зүгээрээ охиноо төгсгчихнэ
энэ зураг дээр хийж харцанд нь гоник хайр илбэрл шингэсэн турхаан жижигхэн атлах хүчтэй минжмагч бүү бууж өгөөрэй хэмээн зарагжуулах шиг санагддаг юм. Ээж минь дээ, ээж минь. Сумын цэцэрлэгт нэгтлэн батгч хийдэг. Эглээс эглэхэн ээж нь. Ээж нь зүгээрээ охноо төгсгчгэн шүү дээ гэж хэлснээсээ хош удалгүй илэгний хаторлтай хэмээн оншлогдож 3 жилийн дараа нарт орчлон хүн өвчнөөр орхисон билээ. Аав нь тэр гурвыг орхин оцсон тэр жилүүдэд сумын төв гэж буйдахын давч ус хойронд ээж нь яг л хайрцагт хоригдсон холгон шиг сэтгэлээр нь тарчилж ганцаардж явсан болоо гэж минжма одоо л өрөвтдөг юм. Тав алхаад захт нь гарчмаар алхын чинээхэн сумын төвд ээж нь хаашаа очиж хиндэ ганцаардлын гонгаа ярьж сэтгэлээ онготл ойлох байсан бол хинтэйгээ болцож гунхсан сайхан 30 гаруйхан насныхаа аагийг амтлаж уй гонгаа сэгсрэн баяс цэнгэх байсан болоо. Сүүлийн жилүүдэд ээж нь хурц хөх ягаан бэрцтгийн өнгөнд дурлах болсон билээ. Хүн дээр өвдөд цон хийж турж хатсан навчиг борлсон ээж нь тийм бэрцтгийн өнгөд унтлахны хоц өмсчихсэн. Энэ ертөнцөөс нэгэнт явна гэдэг үнэнтэй эвлэрчихсэн хоргодонгүй атл шийдмэг харцаар таац ширтэн хэвтэж байсан тэр эцсийн гонигт өдрүүд. Минжма хизээ хонёжиг өнгөрсний дараа сэтгэл судлалын хичээлийнхээ номоос тийм хурц хөх ягаан өнгө сэтгэлийн хямралтай үеийн сонголт байдаг гэдгийг олж уншжээ. Энэ өнгийг дайм бослог нийгмийн тогтворгүй байдалтай үеийн хүмүүс эсвэл жирэмсэн эмэгтэйчүүд сонгох нь хамгийн их байдаг. Ээж минь таныгаа хичнээн их санаж байна. Миний цалин бит хоёрт хаанаач хүрэхгүй юм. Галаад өвлийн хуц авч өгмөр байна. Хүүхдлэм чинь үнтэй цайтай гоё хувц өмсмөр өөр ингэсэн компьютер гоё гар утас энэ төр авмаар л байдаг ахта. Ядаж энэ хүүхэд гар утсаа бас л хайчихыг. Гэхдээ зүгээрээ ээж. Охин сургуулаа заавал төгс чадна. Тандаа амлснараа хүний алтан ами авардаг сайн юм ч олно. Олон хүний ами аварна гэж бодсноо. Минж маурын ирэхгүй шүрс алтчихлаа. Тэгснэ. Дүгэж гэсэн бас хөлийн дөрөнд гарын ганцганд хүргэж чадна ээжэ. Гэж ээжийнхээ зургтаа хүрнээд хөрөг рүү дахин харцаа шилжүүлэхэд баруун нүднээс нь ганц том нулимс тасран хатар дээгүрн халуун аргуулм бөмбөрчлөө. Тэгтэл галаас хэрж сониах ор нужигнуулан хөрвөхөн дулдлаа. Галаагүй та өнөөдөр гэртээ тогтож айлд. Худлаа үнэ юм хэлж гадуур татуур сэлбэгнэж тэнхэхгүй шүү. Тэгж талчганаж аваад уцаа хаяа үздэй чи гэж ханганах гиснэ. Минжма гинт дүүгээ хачин их өрөвтлөө. Тэгэд зэмлэлийн үгээ буцаан залгиж. За дүүдээ хайлмаг хийж өгье дөө гэсэн ээвэргүй зөөлөн бодол орж ирлээ. Минжма хөлдөгч нас гүзэний болон цагаан тас гаргаж хайлж зогсдол дүүн нүдэн ухалсаар галтгооны өрөөлөө орж ирв. Хоо хайлмаг гоё доо гэснэ. Эхчээ та яасан эрт басаавэ? Сайхан амарсан уу? Гэт хөө бор цагны савруу зүтгэхэд сайхан амарсан. Галаа чи эхлэж хөдөө угаалдаа гэлээ. Ус шарчгнуулан угаал үлдэх галаа зулаад ирэх хідэн өрөвөр усээ норгож басгах зур. Аняа би цагаагийн дочоод ирэх үү гэлээ. Гэчи ганц өдөр гэр орондоо тогтож хичээл номоо тавтаж болтгүй юм уу? За алуу хайлмга халуун дээр нээд. Сто гоё. Ээж маань үзмтэй ээзгээтэй хайлмаг хийдгсэн. Энэ үг минжмагийн голоод нь зураад л явчихлаа. Ээж нь галааг сэрхэд заавал дэрэнд орно амттан хийж орхидог. Амралтын өдрөөр үнсэж сэрээдэг байсан билээ. Энэ хүүхэд ихийн хайраар цаг ямагт дотож аваа амтан шүү дээ. Минжма дүүгийнхаа толгойг зөөлөн эллээ. Тэр хоёрыг халуун хайлмаг өмхөлж сотол. Хашааны явган халах хятнахт болдон туулангүдл шиг хөнгөн хөлийн чимээ ойр ойрхон төчгөнсөр гаднаас намын охин гүн орж ирлээ. Намрын дунд сар шовтарч хангуулын оройд цасан дуулах цайвалцах цагаар өглөөний жаварт охин нөмгөн тэрлэгтэй гүйж явхаж. Хүүе бяцхан минь сайн уу хөрмөө өмсөхгүй яагав гэсэр минжмаг басхад охин хаалганы дэргэд амсгаад гэрвшингөө зогсгаж.
Минжма. Ингээд нүцгэн гүйж агаад дарчгүй ханаа төрөн шүү. Гээд охин руу очин хатар дээр нь үсв. Болцгаар хатар нь цэл хөтөн байхаж. Жичхэн цээжин түхэлцэн амсгадах номинд энэ айл цаанаал нэг ойр татан санагдахт бол. Аниа би танаад баймаар байна гэлээ. Тэгтэл галаа цонхоор харснаа. Над чөтгөрч нээжээсээ цохтож яваалтаад байгаа гэлээ. Пингийн хаалга онгоох. Санд минд тип-типхийн гişиглэх хөлийн чимээ дулцснаа. Алмагийн ороо дээрээ гарсан хоёр нүдэл гэрт нь ороод ирэх шиг болов. Сайн өмнө дүү гэсний хөөхө хаалганы дэргэд зогсоор байсан номин гогц татан яадаг баран бэ чи гэд нуруул он надраа давлаа. Номин ээжтэй цохиулсандаа ч биш ерөөсөө л минжмаг бараатахаар санаа шолоодсон тол ихэнхээ гараас малтран том өрөөл өнгөд готхийн орлоо. Их чи та ороож зүгээрээ. Энэ номин хойд айлд оруулж өгөх гэтэл нүцгэн гараад танах руу гүчиж аливаа энэ юм өмсөж гээд алима барьж ирсэн хүрмээс ихсэрснэ. Зузаан халаадныхаа ингэрийг хонлоо. Үгүй би наатах чинь өмсөхгүй улаан балтайгаа л өмсөнө. Бас та намайг сая зодсон. Номин цаад өрөөнөөс галзуух руу шагаж ихийнхээ өдөөс энэ цар цар хийх аж. Номин чи ижийнхээ үгэнд орохгүй юм чинь зодход яадаг юм гэж галаа хошуу нэмлээ. Аа, алмагч та өнөөдөр ажиллахгүй юм уу? Гэж минжмаа тавхтай идэ тухлав. Уг нь би өдрөөр ажилладаг штэ. Тэгсэн чинь өнөөдөр харин өвчтэй хүний оронд жижүүрт гар гэж ажиллаас дуудаа та. Хөөе, намаа. Гэж алмаа дуугархад. Оо, ихчээ номинг манад орохчихгүй юу да? Гэлээ. Болох юм уу миний дүү? Гэт алмаа илтэд алзуурхан асууснаа. Ор дээр эмхэлсэн болж зогсох зур яас гэж байгаа тэгчээгээ уяраж найзандаа очихыг зөвшөөрүүлдэг юм блэ хэмээ анаж зогссон галаа. Номинг орхичихгүй юу гэхт нэгч рүүгээ гайхсан харц шидэв. Алма усэж ихний хараа оруулан илбэснэ халаадныхаа ингэрийг хомж шүүрсалтв. Болноо болно. За наадхыгаа миний дэ сайн л хартгийн шүү. Гудам руу чавхтаж гүгээд машинд орчих гэдэг хүн шүү. Гэж ихийгээ хэлэхэд номин гой доо би өнөөдөр минжмаа ихчтэй байна гэж төгцлээ. Алма охиныхоо хүрмийг сандал дээр тавиад мохрын өрөөлөн шагаан миний охин наашир ээж нь үнсээ гэж зөөлөн дуугар аргатлаа. Гэтэл номин зогссон газраас хөдөлгөө. Үгүй үнсэхгүй та намайг зодсон. Ээж аавны хүүхдийг зодож болохгүй гэсэн манай багш гэлээ. За бойлол тэгвэл томоотой л ээж үзээрэй чи. Араа аав нэрж аавна гэд алма гарч одлоо. Аа яа яа яа. Чи ижид өнсөлөхөд яадаг хижигвэ гэснээ гал аюугаач эхэллээ. Ижиг гэдгүй ээж гэж хижиг гэж юу юм? Та дандаа хачин үг хэлдэг гэж номин Минжмагийн үзүүлэнгийн хүний час улаан бөөрийг хуруугаараа хатгаж үзэхдээ хэллээ. Хүний биеийг цэсэд ярих юм бол эд эрхтэн ийм амар харагдах чинээ бодоогүй тул охин эднийд орох бүртээ тал биеийн бүтэн талын ярж бүх эд эрхтэн содор шүрмсийн дэлгэн харуулсан хүний биеийн энэ үзүүлэнг айдас сониучрахал шингэсэн нүдээр уттал харж зогсох дуртай байлаа. Гүй өрөө ана ингээд та өнөөдөр ажилтаа гээгүй мө? Тэгин ч төрийг үлдэж яах нэ? Би л наадхыг чинь харж чадахгүй шүү гэд галаа охин руу төгшөөсөн харцаар хялам хэлээ. Харанхуй зор хуцлан талны өмнө очисан Минжмаа. Оо яах вэ яах вэ ажил руугаа лаваад явхаас нааша гүгэд байгаа үнийг яхав дэ гэхэд өнөөх үзүүлэнгийн зүрхийг хатгаж үзээд өөрийнхөө цээжний зүүн талыг тэмтэрч зогссон номин сартасхийн эргэж харахад Минжмаа нүрэндээ ингэсэг тавих зор анаатайгаа анагийнхаа ажил руу явах уу номоо гэлээ. Тгий тгий гой доо гэх номинд маш ан тохож ирэн Намаа чи одоо нөгөөдхөө хэлдэй гэж хэлжээ. Нэрээ одоо л Минжмаа ихчээс манай том гэрлөө явъя гэж гойнда. Маша чи өстө ухаантай шүү гэж дотроо бодлоо. Охин Минжмаа руу гүн очиж. Ана би танд өнөөдөр нөгөө нууцаа үзүүлээд хүү гэлээ. Юу нууц вэ? За одоо хоёлаа гарын анаа нь ажилласаа очирлоо гэд бассан Минжмаа охины нууц энтер гэсэн шулганаг хэсгийгэд л марцчихсан аж. Номинч хөрмөө өмсч Минжмаагийн гараас зөөгтөн гарлаа.
өглөө бүхэн аав нь машинаар цэцэрлэгт нь хөргөж өгч, ээж нь орой аваад автосаар гэртээ ирэх маягаар өдөр хоног орсон өнгөрсөрл юм жаахан хөвгт учраас цэцэрлэгээс өөр газар руу явмаар байсан ч хинч түүнийг дагуулж явах хүлээдэ. Гэтэл өнөөдөр хамар хашааны их чинь түүнийг аваад хотын төв рүү ажил руугаа явна гэдэг яриангүй сайхан хэрэг байлаа. Тэр хоёрыг хашаан завсраар харсан барс нохоо нь номинг таньж чихээ сотгонолон ганц нэг хоцснаа сүүлээ шаруун гинжээ харжагнуулан хэсэггүй лээ. Тэр хоёр хүн цөөтэй автосанд орж хоёр хүний судал зэрэгцэн суужээ. Гэр хорооллын годомжид жирэлзэн өнгөрсөөр хотын дөргө рүү автос орж ирлээ. Гэтэл нэг л танил байшингууд үзэгдэхин тэр төмөр ширмэн хашааны гол тусан ориглуур бүхий том том цонхнуудтай улаан байшин улаан тоосхон байшингууд үзэгдэхэд маша номинген чихэнд. Намайг чи хараач, чи хуучин гэрээ таньж гэнэ үү? Тэр голын байшин танаа гэр шүү дээ гэлээ. Маша цинхэр үст маша найз нь ийхүү хэрэгтэй зүйлээ номинд хэлж өгдөг аж. За ингээд 6 дугаар хэсэг төгслөө. Дараагийн хэсэг хүртэл баяр тай.